Хөө ээж, өнөөрөө ч найрлах юм. Та яа өсөж байна уу? Мэ. Чамд ма хаваад өгье. Мянхан дүүргийн Элинхой голын эрх цогцолбрын барилга нурж нэг ажилтан газар дээрээ амар үрчсэн байна. Барилга нурсан шалтгааны мөрдөн шалгаж байгаа юм. Энэ явдлын дараа барилгын талбайн ойролцоо 2 барилгын уралдаанчдыг бүхэлдээ нурчихжээ. Тэгжээ. Амар юм. Тонолхаар болсон байна. Дараа өдөр нь далд аюул бас байхгүй баталгаажуулсан. Тэгвэл чиний удирдах төслүүд асуудалгүй үсттэй. Барилгын өмнө талд 4.6 метрийн гүнд өнөө цагт барилгачид бүгд л материал амьдаг. Тэгэд л ийм олон барилга нурдгийн. Тэгвэл барилгын чанар муу бол хүмүүс өөхөж болно. Хайн хандаж болохгүй шүү дээ. Хоёр талын даралтын зөрүүнөөс үүдэн гэрээ чиглэлд хөрсөн шилжилт. Бурханд итгэвч бид хэрхэн үйлдэж, юу хийх дээр хэмжүүр зарчимтай байх ёстой. Хотол хуурмаг, мөс чанаргүй зөөл хийж болохгүй. Энэ сарын 21-ний өдөр 20 цаг 30 минутад мөн тул хотод баригдаж байсан нэгэн байрлал халуун дээр нийтээ. Загас хөрлөө. Каймаа. Дахиад загас хийд. За. 6 хүн гинтэж бэрцсэн. Энд жахаа алдаа вэ? Хөө ээж нөө. Гадаа нөхөн чамтай бол зэгнэ. Өгөө за. Хөө, чан ихчээ. Алив тэнд очиж ирэлцээ. Чин ихчээ. Чуулганд асуудал гарлаа, фан ихч баривчлагдсан. Юу? Хэзээ тэрвээ? Өнгөрсөн шин. Фан ихч, сон ихчтэй чуулганы ажлыг хэлэлцэж яхад хуршууд нь мэдээлэл өгч гэж. Сон ихч яасан бэ? Зогцсан. Чуулганаас ихчээд нуугдах газар бэлдэж өгсөн. Хэдүүлээ чуулганы ажлыг яах вэ? Тэр талаар л ярилцах гэж ирсэн. Бид хоёулаа чуулганы асуудлыг мэднэ. Одоохондоо би тантай хамтарч чуулганы ажлыг явуулъя. Би ч бас ингэж бодсон юм. Бидний эхний даалгавар бол эрсдэлд байгаа ямар ч ах ихчийг хамгаалах. Тийм шүү. Явцгаая. Ойрын үед Лончин хотын захиргааны ардыг аюулаас хамгаалах төвчөний нягт тандалтын дүнд төгсвчд бурхны чуулганы 26 гишүүний баривчилсныг дотор чуулганы 5 удирдагч 8 номлогч байгаа юм. Өнөөдрийн байдлаар өнгөрсөн 2 сарын хугацаанд Мужийн ардыг аюулаас хамгаалах төвчөнд төгсвчд бурхны чуулганы 152 гишүүний баривчилжээ. Өөр орой олчлаа. Эхнэр чи хайчав. Коммунист нам бурханд итгэлчтэй газар сайгүй баривчилж байхад эхнэр чин цуглаанд явсаар л байна. Баривчилж чухал эхнэрт чин тэд аимшигтай зүйл хийн. Гэр бүлийн их манч гэсэн орооцолтой шүү. Явж эхнэрээ олчир. Гадуур гарч чуулганы үр гүцэтгэхэ болоо. Одоогоос зүгээр л бурхны үгийг уншиж гэртээ цуглаа хийж бай. Дэгва. Хятадын коммунист намын баривчлага хихал тавчлагаас айгаад үүргээч биелүүлэхгүй бол гэрчлэлээ алдахгүй гэж юу? Энийг яаж бурханд чин сэтгэлээсээ итгэх гээх вэ? Чам санаа зовсонтой л ингэж байна. Өдөр чинь ингэж ийш тийш гүгээд байвал нэг л өдөр байрж алавдан бурханаас уруулж чуулганыг худалдуулах гэж чамаг ирүүдэн шүүж байцсан. Тэгээ тэрэг биш твэл алч мэднэ. Коммунист намын засгалдаг ус хооронд хихуулч авчигдалгүйгээр бурханд итгэж үннийг амиа болгоо олж авч бурханаар аврагдах гэж хичээх үү? Тэх боломжгүй. Эзэн Есүс хэлсэн нь учир нь өөрийн амийг аварсан хүн үүнийгээ алдах болно. Харин миний төлөө амиа алдсан хүн үүнийгээ олох болно. Энэ талаар мартчихаа юу? Чуулганы удирдагч баривчлагдсан. Тэгээд чуулганд ажлыг хийх хүн хэрэгтэй байна. Хүмүүс жинхэнэ итгэл, чин сэтгэлтэйг энэ л юу юунаас илүү илчилдэг. Чуулган дахь олон ах ихч.
Ийм хүнд нөхцөл байдал бид хэзээ хэзээс илүү бурханд итгэх ёстой. Бурханы сайн мэдээний ажлыг ямар ч хүч зогсоож чадахгүй. Ажил дуусчихсан, би явлаа. Шинэ. Дараа горе хоолнд оруулна гинэ. Цог явь. Өнөөдөр чадахгүй нэ. Хийх зүйл байгаа. Үнэн ч хүн байх нь бурхны шүүлт гисгэлд шалгалт цэвэршүүлэлтийг тоолохыг шаарддаг. Тэрхнэр сатанлаг зан чанараасаа мултарч жинхэнэ хүний төрхийг амьдрал харуулж чадна. Тийм шүү. Зогс, агс, хүүхэд бол. Хүүхэд болцоо. Жанжи эгч 23 саналтай. Чино эгч 25 саналтай. Чино, Жанжи хоёр чуулганы удирдагчаар сонгогдлоо. Бурхан талархая. Бурхан талархая. Юугүй асуудал гарлаа. Шалны тулгуур багт цуурлал гарчиж. Хэдэн давхарт вэ? 8 давхар. Очиж харцгаая. Хаана вэ? Аль хэсэгт вэ? Тэнд нэг байгаа. Тэнд. Бас тэнд. Энд. Энд. Бас энд. Гурван газар тийм үү? Одоогоор гурвыг олж мэдсэн. Очиж харцгаая. Энийг бид яаж цэвэрлэх вэ? Маргааш хүлээж хийж өгөх болохгүй үстэй. Жангу энийг яаж засч болох вэ? Тийм ээ. Байна уу? Юу? Миний ганц хүү шүү дээ. Ямар нэг юм болвол би яаж амьдрах юм бэ? Гэж тэгвэл яаж вэ? Толгойдоо гэмтэл авсан байх. Дараа нь тэрхэнд нь цус харамж магадгүй. Ноцтой бол амьд нь чал тавьж мэднэ. Яаж явах ингэж вэ? Нөө, та хоёр бурханд итгэдэг биз дээ. Яагаад танаа бурхан тийг баныг хамгаалсангүй вэ? Эхчээ, итгэв. Барилгын талбайн самхагт карануудын нэг нь гинт ачаага унахсан гин. Нэг хүн дарагтаад газар тариа нас барсан. Танаа нөхөр хацаар амьд үлдэж. Малина, намайг нөхрлөө минь хүрхэдэг болж. Дэгван хэд хоногийн турш ухаан орсонгүй. Энэ хэврээ байвал хэдтэй сайнгүй байхаар харагдаж байна. Та сэтгэлээ бэлтгэх хэрэгтэй. Ноо, хоол идэх хэрэгтэй. Ава, хоол хоолоогоор давахгүй байна. Мох минь үргэлжил зовх. Ноо, хоёулаа гарч салхилээ. Эчи, ийм зөөл болж, дэгван бэрцэтнээ сургамж авах ёстойгоо мэдэж байгаа ч. Хаалахгүй. Чуулганы ажлын төлөө би баривчлагдаж, шоронд суух эртэл үүрч үүр ингээгэнээс үучийн бүрийн хүртэл үүргээ биелүүлэн ажиллаж бурхны төлөө зовж зарлагддаг. Гэтэл дэгонд яхаар ийм зүйл тохиолддог байна. Бурхан яагаад нөхрийг минь хамгаалсангүй? Хатам минь надад гомдлолж, найз нөхөд гэр бүлийнхээ минь тоглох. Би сул дорой байна. Үүргээч биелүүлмээргүй.
Ноо. Мэдэрч байгаа шаналал сул дорой байдлыг чинь ойлгож байна. Гэхдээ бид бурхныг буруутгаж болохгүй. Бас л энэ дэл тохоно. Амьдралын маш их зүйлийг өрдчлэн таашгүй гэдэг те. Бүгд л амьдралдаа зарим нэг бэрхшээлийг туулах ёстой болдог. Гам шиг тохиоход үл итгэх чид. Арчаагүй арга мөхс болдог. Харин бурханд итгэж болохын хувьд бид эдгээр зүйл тохиолдоход мөн шаналдаг боловч бурханд залбирч найдаж чаддаг. Бас бурхан дэргэд байгааг мэдэрч бурханы үгийн тайтгарл өдрөдөмжтэй байдаг. Шаналсан ч хитэрхийх шаналдгүй. Шалгалт ирэхэд Йов бурханыг буруутгаагүй. Тэр хэлэхдээ бид бурханы гараас сайн нэг хүлээн аваад муу хүлээн авахгүй юу? Йов үнэн ч шулуун шударга байж бурханаас эмээ муугаас сайлсан. Бүх зүйл дээр амаараа нүгэл үлдхийг хүсээгүй юм. Бурхан Йовыг магтаж бүрэн төгс хүн химээсэн. Ноо, бид Йовыг дуурайж үнэнч хүмүүс байх ёстой гэж чи байнга нөхрөлдөг үсттэй. Дэгүү анд ийм зүйл тохиолдлоо гэд яагаад гомдлоод байгаа юм бэ? Үнэнч хүн ийм зүйл хийхгүй. Ноо, чи хоёр хоног цурамж хийсэнгүй. Аав чинь энтхийг хараад байж байна. Тэгэхэр чи харж чаах намар. Бас бурхны үгийг унш. Заяа. Өөрсдийгөө эмчлүүлэх гэж хэр олон хүн надад итгэдэг вэ? Биеэсээ бузар сүнснүүдийг зайлуулахад хүч чадлыг минь ашиглах гэсэндээ л хичнээн хүн надад итгэдэг вэ? Надаас зүгээр л амар амгалан болоод баяр хөөр хүртэхийн төлөө хэр олон хүн надад итгэдэг вэ? Надаас илүү их материаллык эд хөрөнгө нэхэхийн тулд л хэр олон хүн надад итгэдэг вэ? Мөн зөвхөн энэ амьдралаа аюулгүй өнгөрөөж, эрх насандаа эрүүл саруул байхын тулд надад хэр олон хүн итгэдэг вэ? Зөвхөн тамийн зовлонгоос зайлсхийж, тэнгэрийн эрүүлийг хүлээж авахын тулд хэр олон хүн надад итгэдэг вэ? Айс ертөнцид ямар нэгэн зүйл олж авахыг эрэлхийлэлгүй, зөвхөн төр зургийн тав тухын төлөө хэр олон хүн надад итгэдэг вэ? Би өөрийн уур хилэнг хүн дээр буулгаж, анхнаасаа хүнд байсан бүхий л баяр баясгал, амар амгаланг булаан авах үед хүн эргэлцсэн. Би хүнд тамийн зовлон өгч, тэнгэрийн эрүүлийг буцааж авах үед хүний ичхүүр нь уур хилэн болж хувирсан. Хүн өөрийн ангаагаач гэж надаас гуйсан ч би анхааралгүй, харин ч хүнд зэвүүцэх үед хүн надаас холдож шулам эмч болон хар шидийн замыг ирж хайсан. Надаас шаардсан бүхнийг хүнээс авсны дараа бүгд ул мөргүй алга болсон. Тиймээс би хитрхийн их нэгүсэл өгдөг бөгөөд олж авах зүйл хитрхи олон байдаг учраас хүн надад итгэдэг гэж би хэлдэг. Бурхантай харилцах хүний харилцаа нь ердөөл цэвэр ховийн ашиг сонирхол байдаг. Энэ нь ерөөл хүлээн авахч болон өгөгчийн хоорондох харилцаа юм. Шуудхан хэлэхэд энэ нь ажил олгогч болон ажилтны хоорондын харилцаатай адилхан. Ажилтан нь
ажил олгогчийн өгч буй шагналыг хүлээн авахын тулд л ажилладаг. Ийм харилцаанд хайр байдаггүй, зөвхөн тохиролцоо л байдаг. Хайрлаж хайрлуулах явдал байхгүй, зөвхөн өглөг өршөөл байдаг. Ойлголцол байдаггүй, зөвхөн хүлцэнгүй байдал хууралдал байдаг. Дотн байдал байдаггүй, зөвхөн холбохын аргагүй ангал байдаг. Би энэ бүх хугацаанд хүнд маш хатуу чанд хандаж ирсэн. Үнэнч байдал чинь санаархал болцолтойгоор ирдэг бол чиний үнэнч байдал гэгдэх зүйл надад огт байгаагүй дээр. Учир нь санаархлаараа намайг хуурч, болцлоороо намайг сүрдүүлдэг хүмүүсийг би үзэн яддаг. Би хүнийг өөр хиндэж бус зөвхөн надад үнэнч байж, итгэл гэдэг ганц үгийг баталхын тулд үүний төлөө бүх зүйлийг хийгээсэй гэж хүсдэг. Намайг баярлуулах гэж чихэнд чимэгтэй үг хэлэхэр чинь би зэвүүцдэг. Би та нарт үргэлж чин сэтгэлээсээ ханддаг учраас та нарыг ч бас надад жинхэнэ итгэлээр хандаасай гэж хүсдэг. Миний үнэн байдлыг Бурхны үг яг илчилж байна. Гэр бүл маань аюулгүй үед л би үүргээ биелүүлэх урам зоригтой байдаг. Нөхрийнхөө ослын дараа би Бурханд гомдлолж Бурхныг буруутгасан. Би ерөөл нэгүүлсэл олж авах гэж үүргээ биелүүлж байж, энэ явж Бурхны төлөө чин сэтгэлээсээ зарлагдаж байгаа хэрэг биш. Харин ерөөл олж авахын төлөө үүргээ биелүүлж байгаа хэрэг. Энэ чинь Бурхантай наймаалцаж Бурхныг мэхлэх гэж оролцсон хэрэг биш үү? Энийг үнэнч хүн байна гэж хэлэхгүй. Би яагаад урд нь энийг ойлгосонгүй вэ? Би танихгүй юм байна. Ойлголоо, явж болно. Хөөй, та наашир да. Энэ зурган дээр их хүнийг таних уу? Үгүй. Энэ хүнийг? Үгүй. Харсан уу? Танихгүй. Энэ хүнийг? Харж байгаагүй юм байна. Үнэхээр танихгүй юу? Огт харж байгаагүй. Ой, чи, байж байна. Наашир да. Энэ эмэгтэй харвал бидэнд мэдэх дээрээ. Шагналтай шүү. За, мэдлээ. Ой, Наашир. Энэ зурган дээр хүнийг харсан. Ой, чи, энд түрээ дэр. Наашир. Энэ хүн үү? Огт харж байгаагүй. Энэ зурган дээр хүнийг мэдэх үү? Мэдэхгүй. Энэ хүнийг? Ой, байж. Наашир, наашир. Энэ харагдаад бахи? Сайн хардаа. Энэ чин... Энэ чин чин эмч байна. Энэ эмэгтэй хаана байна? Сая хадам ээжийн нэнүгөр өнгөрөв. Хараал идэг. Араас нөхөө. Жолооч, хот эмсэг. За. Дэгвэн, дэгвэн ухаа орчих уу? Дэгвэн, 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 чи минь ухаа орчихлоо. Эмчээ, эмчээ, эмчээ! Яагаад утсаа авахгүй байна? Жолооч, хурдлаарай.
зохицуулах хэв юм байна. Нөхрийнхтэй ажиглалтад байлгах хэрэгтэй. За, баярлалаа. Охо орсон сай хэрэг. Бид ингээд явъя та. За. Но, бошолоо. Бошолоо. Яасан бэ чи? Зураг чин цагдаа нарт байна. Тэд чамаа хайж байна. Чи зүгтэх хэрэгтэй. Ахмад та бид эмнэлэг рүү явж байна. Хурд. Хамгатай байж, эмээгийнхээ өгөнд ороорой. За яв. Ээжийг одоо явуулаа. Ээж. Ээж. Эмээгийн. Ээж. Ээжийг явуул. Хурд, зүгтаалгуй зэ. Хараал идэг. Чи нүү хаан байна. Халуун нь хэвэн байна. Та хурдан идэж байна. Гэхдээ аль болох амрах хэрэгтэй. Ойлголоо. Ван эмчийн үгээр бол чи босож алхаж чадах учиртай. Оролдоод үзмээр байна уу? Тэгье. Тэхүү. За, алив буугаад алив. Намайг өсөгдөө. Болч үү? Зүгээр үү? Хөөх, орносоо босож ачжээ. Оо, кай ирв. Та хоёр бидэнд тусалж нойр хоолоо их хугасллаа. Зүгээр тий. Би маш их талархаж байна. Та нар туслаагүй бол энэ хоёрыг асарч дийлэхгүй байх байлаа. Тэгэж талархах хэрэггүй дээ. Бидний хийх ёстой зүйл шүү дээ. Хард нуу яаж чухам байгаа бол та. Эгчээ. Ах эгчнэр нөөг харж хандаж байгаа болохоор санаа зовлтгүй. Тим шүү. Кай. Өнөөр ах нь ирж авна. За, тэгээрэй. Хитэн буу заваад яв. Замдаа ичих. За, за. Амар та бид явлаа. Би яв одоорой. Би яв одоорой. Яасан? Ээж хизээ эргэж ирэх юм бэ? Ээж санаад байна. Ээж. Ээж. Ээж нуудахгүй эргэж ирнэ заа юу? Ээж. Хөөй, тан ихчээ. Энд жаахан сууцгаая. За. Чин ихчээ. Таны байдал одоо дээрдэг үү? Бурханд талархъя. Би бурхны үгийг уншиж, бас ах ихч нарынхаа нөхөрлөлт дэмжлэгээр хамаагүй дээрдсэн. Нөхрийн маань осол, бас хятадын коммунист нам намаг баривчлахаар оролцсон явдал миний жинхэнэ биеийн хэмжээ завхарсан зан чанарыг минь бүрэн илчилсэн. Мэ, баярлалаа. Итгэл минь хитрхийн өчвөх юм. Бурхан гэр бүлийг минь аюулгүй байлгаж сайн явхад би бурханд талархаж үүрэгтэй хүсэл тэмүүлэлтэй байсан. Харин шалгалт ирмэгц би бурхантай маргахаар оролдож бурхны эсрэг гомдлолж сөрөг сул дорой болж ямар ч урам зориггүй болсон. Бурханд дуулууртай байдлаар би үнэхээр дулмаг юм. Шалгалт цэвэршүүлэлт туулж өөрийнхөө завхрал дутагдлыг харж чадна гэдэг их зүйл олж авч байгаа хэрэг. Төлсөн төлөөс зарлагдалт маань бурханд дуулууртай та биш бас бүтээгдсэн зүйлийн үүргийг биелүүлж байгаагүйгээ залбирал эргцүүлэлээр дамжуулан ухаарсан. Ажил зовлонгоо бурхны өрөөлөөр наймаалцаж
тэнгэрийн хаанчлалаас хувь хүртэх гэж хичээж байсан. Би ердөө л бурхантай наймаалцах гэсэн биш үү? Энэ чинь бурхныг мэхэлж, өөрийн зорилгод хүрэхээр бурхныг ашиглаж байгаа хэрэг биш үү? Өнгөрсөн хугацаанд үнэнч хүн байхыг эрэлхийлэхдээ худлаа хэлэх хамаагүй цөөрч, хүмүүсийг хуурч мэхлэх маань багассан ч би бурхантай наймаалцах гэж оролдсоор л байна. Энэ чинь бүрч ноцтой хууралд мэхлэлт биш үү? Би үнэнч хүн биш юм байна. Алханга ярилцъя. Шалгалт тулснаар илчлэгдэх зөүлгүүгээр бид бурханд итгэх итгэлийнхээ ариун бус байдлыг болон бурхантай наймаалцах уралдлынхаа цаад залхах хуурмаг санаа зориглыг ойлгохгүй. Цаг хугацаа зүрх сэтгэлийг илчилдэг зовлон бэрхшил хүнийг таниулдаг гэцгээдэг. Бурхан хүмүүсийг илчилж турших гэж бас бидэнд сатаны гүн гүнзгий завхруулсан мөн чанар үнэн төрхийг тодорхой харуулж, бурханд итгэх итгэл маань үнэн үү, худал уу, зүрх сэтгэл маань үнэхээр үнчүү залхаа юу гэдгийг туршихын тулд шалгалт ашигладаг. Өөрсдийгөө мэдэж үнч хүмүүс байхыг эрэл хийлэхэд энэ нь гарцаагүй шаардлагатай. Тийм шүү. Сон эгчээ, ороо дэр. Бүгд ирчихжээ. Сайн байна уу сон эгчээ? Сон эгчээ? Чи эгчээ? Энд таныг хараад үнэхээр гайхлаа. Би дуулцнаас хойш жил гар болж. Тийм ээ. Таныг бас энэ бүсэд байгааг хэд хоногийн өмнө сонслоо. Энэ хугацаанд их миний хамгийн том ололт бол үнэн ч байх тухай туршлага мэдлэг байлаа. Ялангуяа энэ туршлагын илчилсэн зүйлээс би үнэн ч хүн байхын тулд хилдэг худал үгээл бос зүрх сэтгэлдээ байгаа залмих хуурам эхлэлтэй голлон шийдвэрлэх ёстойг ухаарсан. Тийм ээ. Бид хуурам эхлэлтэй шийдвэрлэх үедээ бурхныг хуурч, бурхантай наймалцхаа болдог. Бас бурхныг чин үннээсээ дуулууртай дагаж, шүтэн мөргөж, бусдад худал хэлж хуурч мэхлэхэ болон өөртөө хайрладаг шиг хүмүүсийг хайрлаж боддог. Энэ бол үнэн ч хүн байх стандарт. Жинхэнэ хүний төрх юм. Тийм ээ. Бурхан талархай. Бурхан талархай. Харин үнэн ч хүмүүс байхын тулд бидний зүрх сэтгэл дэх хуурам эхлэлт болон сатанлаг уух чанар хэрхэн ариусан өөрчлөгдөх талаар хариулт авмаар байна. Тийм шүү. Чин эгчээ, сайхан асуулт байна. Үнэн ч хүн байхын тулд хэлдэг худал үгэл шийдвэрлэх бас зүрх сэтгэлдээ байгаа залмихэ бүр илүү шийдвэрлэх хэрэгтэй. Гэхдээ ингэх маш хэцүү. Тийм ээ. Гадна худал хуурмгийг ялган таны хамарханч зүрх сэтгэлдээ байгаа залмих хуурм эхлэлтийг харахад амаргүй. Библиэд ингэж хэлжээ. Зүрх бол бүх зүйлээс илүү хуурамч. Хүн төрлөختнийг завхруулсан сатаны завхрал бидний зүрх сэтгэлдэх завхрал юм. Бидний зүрх сэтгэлдэх сатанлаг хорн сатанлаг уг чанарыг бий болгодог энэ нь залмих хуурм эхлэлтийг сурвалж юм. Бурхны үгийн шүүлт болон баримтын илчлэлгүй бол худал үг хуурм эхлэлтийн үг сурвалж нь бидний сатанлаг уг чанар гэдгийг олж тогтоох амаргүй. Тийм шүү. Тийм ээ. Хүмүүс яагаад залхаа хуурмаг байдаг юм бэ? Бид яагаад бурханд итгэдэг атлаа жигшүрт санаа зоригтой байдаг юм бэ? Бид яагаад бурхантай наймалцах гэж оролддог юм бэ? Энэ бүх асуудлын үг үндэс хаана байдаг вэ? Эхлээд бурхны үгийн уншлагын хитэн видеог үзье. Тэгээ. Сатаанд хорлуулж дэвслүүлсний улмаас болон хүний бодол, ёс суртахуун, мэдлэг ухаан, эрүүл ухааныг сатаан ноцтой сүйтгсэний улмаас хүний ялзарсан зан чанар үүсдэг. Хүний эдгээр үндсэн зүйл нь сатанаар ялзруулагдсан бөгөөд бурхны анх бүтээсэнтэй огт адилгүй болсон учраас л хүн үннийг ойлголгүй бурхныг эсрэг үздэг. Олон жилийн турш оршин тогтнолын төлөө хүмүүсийн итгэж найдсан бодлууд нь тэднийг залхай, үхэнц, жигшүүртэй болтол зүрх сэтгэлийн эвдсээр ирсэн. Тэдэнд сэтгэлийн тэнхээ шийдэмгий зан дутмаг байгаа зогсохгүй. Тэд бас шунхай бие тоосон дур зоргоро болсон. Тэдэнд өөрсдийгөө даван гарах шийдэмгий зан үнэхээр дутагддаг ба. Үүнээс ч илүүтэйгээр эдгээр харанхуй нөлөөний барьцаа салах үчүүхэнч зориг зүрх тэдэнд байдгүй.
хүмүүсийн бодол болон амьдрал илжирсэн. Бурханд итгэх тухай тэдний үзэл тэвчхийн аргагүй муухай хэвээр байгаа бөгөөд хүмүүс бурханд итгэх итгэлийн талаар өөрсдийн бодлыг ярих үед сонсож тэвчхийн аргагүй байдаг. Хүмүүс бүгд үхээнц, чадваргүй, жигшүүртэй, мөн түүнчлэн эмзэгхэн. Тэд харанхуйн хүчинд зэвүүцдэггүй бөгөөд гэрэл болон үннийг хайрладаггүй. Оронд нь тэдгэрийг хөөн зайлуулахын тулд бүхнийг хийдэг. Өрдөн бурханы үг хүмүүсийн ам болоогүй байхад сатаны үг чанар тэднийг хянаж дотроос нь ноёлж байсан. Тэрхүү үг чанар дотор ямар тодорхой зүйлс байсан бэ? Сатаны хор дотор нь агуулагдж байдаг. Сатаны хорыг үгээр бүрэн илэрхийлж болно. Жишээ нь, хэрвээ чи зарим муу үйлдэгчээс яагаад ингэж хийдгийг асуухад тэд хүн бүр өөрийнхөө төлөө байдаг ба би үхэхээр чи үх гэж хариулна. Энэ нэг хэллэг асуудлын үндсийг илэрхийлдэг. Сатаны логик хүмүүсийн ам болсон бөгөөд тодорхой зорилгын төлөөч вэ, үгүй ч вэ, тэд юу хийх нь хамаагүй. Үүнийг зөвхөн өөрсдийнхөө төлөө хийж байгаа. Хүмүүс бүгд хүн бүр өөрийнхөө төлөө байдаг ба би үхэхээр чи үх гэж боддог. Энэ бол хүний ам ба гүн ухаан, энэ нь бас хүний уг чанарыг төлөөлдөг. Хүн бүр өөрийнхөө төлөө байдаг ба би үхэхээр чи үх хэмээх сатаны энэ үг нь яг нарийндаа түүний хор бөгөөд хүний дотор орхороо түүний уг чанар болдог. Сатаны уг чанар энэ үгээр дамжуулан ил болдог. Энэ нь түүнийг бүрэн төлөөлдөг. Энэ хүү хор хүний ам болж оршин тогтнолынх нь суур болдог. Завхарсан хүмүүсийг энэ нь хэдэн мянган жилийн турш тогтмол ноёрхсоор ирсэн. Бурхны үг үнэхээр голын олж хэлхий. Тэгдэг эдгээр өгөх зүйлийг маш тодорхой болгож байна. Үнэхээр тодорхой болгож байна. Бурхан талархая. Хуурам ихэлдэг байдлын үг үндсийг бурхны үг маш тодорхой илчилж байна. Тийм ээ. Тийм ээ. Хүн төрлөختний сатан маш гүнгүнзгий завхруулсан. Бүх хил төрлийн сатанлаг хор, логик гүн ухаан, зүрх сэтгэлд маань алерт үндэсэлсэн. Хүн бүр амиа боддог. Би үхэхэр чи үх. Баяжхын тулд хүн яхаас ч боцохгүй. Бас эрх мэдлийг атгах нь гэдэг хувь цагийг атгаж буй явдал. Бас ухааны уралдуулсан бусдыг захирдаг, биеэр хөдөлмөрлсөн бусдад захирагддаг. Мөн зарим албан тушаалтан олон төмнийг бас ашиг сонирхлоо хардаг. Тийм ээ. Тийм ээ. Эдгээр сатанлаг гүн ухаан нь хүн төрлөختний оршин тогтнох дүрэн болдог. Хүмүүс эдгээр сатанлаг гүн ухаан дүрмээр амьдрахтаа улам бие тоосон, ихэрхүү, гажууд, залхаа, аминчхан, шунхаа болдог. Тийм шүү. Тэд бүх зүйлд өөр ингэсэн санаа зоригтой. Тэгээд өөрсдийнх нь ашиг сонирхол байнга энэ тэргүнд тавигддаг. Тэд мөнгө, ашиг сонирхол, эрх мэдэл, байр суурийн төлөө яхас ч боцдоггүй. Бас нэг нэгнийхээ эсрэг хувилдаж, хурам ихэлж бүр найз нөхөд гэр бүлийнхээ хүртэл бие биеэ хурч ашиглахтаа тулдаг. Тийм ээ. Тийм үнэхээр тэгдэг. Бид ашиг сонирхолтой нэцэг хинтээ ч энэ эмсэглэл уулздаг хэрнээ. Ашиг сонирхлоо аюулд ормогц эргээд дайснууд болдог. Ингээд амьдрахад хүн чанар, мөс чанар гэж ер нь байна уу? Ямар ч хүн чанар байхгүй. Сатан хүн төрлөختнийг олон мянган жил завхруулж хүн гişээсээ илүү чөтгөр болгон дэлхийг улам харанхуй ёрын муулгаж хүний харилцааг улам бүрөөдгөө болгосон. Тийм ээ. Хүн төрлөختөн сатаны үр удам болсон. Тэгээд сата ямар шиг хуурмаг залхаа байдгав хүмүүс ч гэсэн яг тийм болсон. Сатан бурхныг яаж эсэргүүцтгэв хүмүүс ч гэсэн яг л тэгдэг. Тийм шүү. Энэ бол сатаны завхруулсан хүн төрлөختний мөн чанар болон үний юм. Тийм ээ. Бурхны үгэндх шүүлт гисгэлтийг туулж хариуцгагдан бүрэн аврагдахгүй бол хүн төрлөختөн энэ янзаараа бүгд устгагдах болно. Тийм ээ. Тийм ээ. Тэр үг яг үнэн. Хүн төрлөختнийг сатан гүн гүнзгий завхруулсан. Тэдний зүрх сэтгэл залмиг хуур мэхлэлтээр дөөрч үг үйл хэрэг бүхэн нь ховийн санаа зоригт нь үйлчилдэг. Энэ нь ар түмний боол гэцгэж ар түмэнд үйлчлэх далбаа хийсэн ар түмнийг сайхан амьдруулах нь тийм ээ. Бидний тэмүүлдэг зорилт гэж өрөө л озон барьж бархирч байдаг хятадын коммунист намын албан тушаалтнуудтай яг адилхан юм шүү. Тийм. Гэхдээ тэд үнэндээ эгэл ард түмний төлөө юм хийж үзсэн үү? Үгүй.
зарим нэг сайн үйл хийж байгаа мэт байдаг ч улс төрийн гавьяаны төлөөлөлт тэгдэг. Энэ нь ард түмэнтэй харилцаагаа сайжруулахын тулд байдаг. Тийм ээ. Тэр тусмаа бослого үүмэнийн сэргийлэх улс төрийн эрх мэдлийг хамгаалахын төлөө. Хятадын коммунистам засгийн эрх барьсан жилүүдтэй жагсаа харахгүй олон муу үйл үйлдсэн. Тэд бурхныг үгүй ядаж эсэргүүцдэг. Тэгээд бурхны ажлыг устгахын тулд христэд итгэгчдийг харгасаар хийхэд явчин. Тийм ээ. Тэнгэрийгч ард түмнийг чилэгнүүлж бурхнаас хараал хүртдэг. Тийм ээ. Хятад ард түмэнд тэд тоо томшгүй олон гам шиг авчирдаг. Бас ярихын аргагүй гэмт хэрэг үйлдсэн. Тэд бол үнэхээр амилсан чөтгөрүүд. Тийм ээ. Хятадын коммунист нам хамгийн сайхан үгээ хэлж хамгийн муу муухай зүйлийг үйлддэг. Тийм тийм. Хятадын коммунист нам үнэхээр ёо юм. Өнөөдөр зарим хүн яагаад хятадын коммунист намын ёрын юм өмнө чанарыг тодорхой харж чаддгүй вэ? Яагаад гэвэл хятадын коммунист нам маш цайлхаа. Ёрын муу шүү дээ. Эгэл ард түмэн хууртаж мэхлэгдэх нь аргагүй юм шүү дээ. Тийм тийм. Хятадын коммунист нам бол ердөө л хүмүүсийг хуурдаг чөтгөр. Тийм ээ. Бид нөхөрлөлт үн шинжилгээгүйгээр коммунист намын диаволуудын зайлхаа хорон байдлыг тодорхой харж чадахгүй. Бас хүмүүс судлаа хэлдгийн үндсэн шалтгаан нь эдгээр сатаанлаг ухаан уг чанар гэдгийг ухаарахгүй л байсан. Ёстой үнэн. Эдгээр сатаанлаг хор биднийг завхруулж ашигын төлөө хүсэл мөс чанараас тэргэж итгүүлдэг. Тэгээд амьдрах хугацаанда нэр төр, ашиг сонирхлынхон төлөө хич нэнч худлаа хэлж хуурч мэхэлдгийг хинч хэлж мэдхгүй. Эдгээр сатаанлаг гүн ухаан биднийг үнэхээр суйруул. Тийм ээ. Тийм ээ. Хүн төрлөختнийг сатаан гүн үнзгий завхруулсан. Бидний уг чанар залим их хуур мэхлэлтээр дүүрэн гэдгийг бид шалгалтуудын элчлээс болон бурхны өгөндөх шүүлд гисгэлтийн тулснаар олж хардаг. Бид бурханд итгэхтэй хүртэл өөрийн гэсэн санаа зоригтой байдаг. Үннийг олж авч сатаанлаг занчнараасаа салж жинхэнэ хүний төрхийг амьдран харуулах бас өөрсдөө хооллож ундалж бурхны нэгүсэл өрөөлийг эдлэх гэж маш олон хүн бурханд итгэдэг. Зарим хүн архиж, зарлагдаж, хөдөлмөрлөж бурхны төлөө ажиллаж чаддаг. Гэхдээ Тэнгэрийн хаанчлалын өрөөлийн хариуд л ингэдэг. Тийм шүү. Тийм ээ. Ийм учраас гамшигтай учирч шалгалт туулах үед эсвэл хүсэл нь биелэхгүй бол тэд бурхныг буруутган бурхны эсрэг тэрсэлдэг. Энэ бүгд нь хүний залхаа үг чанараас үүддэг. Тийм шүү. Тийм шүү. Иймээс залхаа үг чанараа шийдвэрлэх нь асарч ухал. Тийм шүү. Бурхан талархай. Бурхан талархай. Эцсийн өдрүүдэд төгсөвчд бурхан хүн төрлөختний завхарлын асуудлыг шийдвэрлэхийн тулд үннийг илэрхийлж хүлтийн ажил хийхээр ирсэн. Тийм ээ. Энэ бол хүн төрлөختнийг аврах бурханы агуу аврал юм. Бурхан талархай. Бурхан талархай. Бурхан талархай. Бид бурханы үгэндэх шүүлт гисгэл шалгалт цэвэр шүүлтийг тулахдаа сатаанлаг уг чанар завхарсан зан чанарынхаа талаар зарим ойлголтыг олж авч Сатан бидний гүн гүнзгий завхруулсныг харж, уг чанар маань аминч залхаа байдлаар дүүрэн. Бид сатаанлаг гүн ухаа хороор дүүрэн гэдгийг олж хардаг. Ийхүү бид өөрсдийнхөө үзе ядаж, үннийг эрэлхийлэхээр мэрэж эхэлтэх бөгөөд эдгээр сатаанлаг уг чанар гүн ухааны дагуу амьдрах хүсэлгүй болдог. Тийм ээ. Морхны үгийг үргэлжлүүлэх хэрэгжүүлэх явцад бидний доторх сатаанлаг гүн ухаан нилээд сүрж, амь зан чанар маань янз бүрийн төвшөнд өөрчлөгдөж бид хамаагүй илүү үнэнч болตก. Тийм шүү. Энэхүү ойлголт өөрчлөлтөд хүрч чаддаг маань бурхны үгэндэх шүүлт гисгэлтийг тулснаар гардаг үр дүн юм. Тийм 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 ээ. Тийм шүү. Бурхан талархай. Энэ ёстой үнэн. Тийм ээ. Бурхны шүүлтийн ажил бидэнд маш чухал. Тийм шүү. Тийм шүү. Бурхан талархай. Хавийг минь явуулаач. Та нар эхлээд номоо багчаа би харчаад ирээ. Та нар түүний баримтчилсан юм. Явуулаач. Түүний баримтчилж чадахгүй. Хава. Ямар хөвсөлч юм бэ? Явуулаач. Хава. Хавийг минь явуул. Явуулаач. Явуулаач. Хава. Энэ зөвшөөрөлтөө пастор хүшүүтэй. Та нар яахад баримтчилж байна шүү. Гүйдэнэ. Авшаач. Дөө авшаа. Хинчэн дүүргийн сүмийн чин пастрыг цагдаа нар дөнгөцөй баривчилчихлаа. Пастор баривчилчихлээ. Хятадын коммунист нэмийн шашны хавчлаг дарлал улмалд ордож байна. Тийм ээ. Гурван өөрөө сүмд хүртэл загал магнуураж пасторуудыг баривчилж байна. Тийм ээ. Хятадын коммунист нам шашин шүтлгийг бүрэн устгах хүсэлтэй байна. Тийм шүү. Одоогоос бид цуглаа хийхдээ илүү сэрэмжтэй байж нэг хүн харуулт гаргах хэрэгтэй. Тийм ээ. Тийм ээ. Тийм ээ. Тийм ээ. Тийм шүү. Ашгүй.
Цоглоно тайван хийж байна. Гадаа хид хідэн ах ихч харуулж байгаа. За. Цоглоно эхэлцгээе. За. Өнгөрсөн удаад бид хэрхэн үнэнч хүн байх тухай үнний талуудыг нөхрөлсөн. Ойлгохгүй асуултаа асуух хүн байвал өнөөдөр тэр талаар нөхрөлж болох юм. За. Үнэнч хүн байх талаар асууя. Яаж хэрэгжүүлж орох вэ? Бас яаж зүрх сэтгэлдэх заль михээ шийдвэрлэх вэ? Та энэ талаарх туршлагаа хуваалцаж болох уу? Би ч гэсэн ярилмаар байна. Бурхан талархая. Тэгвэл би өөрийн туршлага ойлголтын талаар ярья. Өнгөрсөн хэдэн жилд би бурханы шүүлт гисгэл төдийгүй. Зарим нэг шалгалт цэвэр шүүлтийг туулж залхаа санаа зориг сатанлаг зан чанар маань тодорхой хэмжээнд ариусгагдсан. Урдихаас илүү үнэн чүг үйлдэлтэй болж ам зан чанарт маань ч зарим өөрчлөлт гарсан. Энэ бүгд намайг аврах бурханы аврал байсан. Тийм ээ. Бурхан талархах. Төгс үчид бурханд итгэсэн эхний 2 жилд би маш их урам зоригтой байж үүргээ идэвхтэй биелүүлдэг байсан. Дараа нь чуулганы удирдагчаар сонгогдлоо. Тэр үед би чуулганы төлөө өрингийнээс үчийн бүрийн хүртэл ажиллаж, ах их чанараа усалж, дэмжин, ажил минь зарим үржимсэ өгсөн. Тэгээд өөрийн мэдлгүй бие тоож өөрийгөө бусдаас илүү гэж боддог болсон юм. Ах их чанараараа дэмжүүлж, хүндлүүлэхийн тулд үргэлж өнгөрөөтл. Үннийг болон зан чанарын өөрчлөлтийг эрэл хийлэхэд анхааралгүй. Алтарнер байр суурь өсөлдөж байхад ариун сүнсний ажлыг алдаж халагтахад хүрсэн. Тухайн үед би маш их шаналсан. Хоромхон зуурт нэр хүнд байр суурь ирээдүй хөрөх газар алдах шиг л болсон. Бурханд итгэх хүсэл тэмүүлэл бараг алдрах шахсан. Дараа нь би Бурхны дараах үгийг уншсан юм. Зарим хүн юу ч хийж байсан бэ? Чуулганы тугийг үргэлж намруулдаг. Үнэн дээр энэ нь өөрсдийнх нь ашиг тусын төлөө байдаг. Тим төрлийн хүнд зөв сэтэл байдгүй. Тэр бол гажуудсан залжин бөгөөд түүний хийдэг ихэнх зүйл хувийн ашиг хонжоо хайхын төлөө байдаг. Ийм хүн Бурхныг хайрлахаар эрэлхийлдэггүй. Түүний зүрх сэтгэл мөн л сатаанд харьяалагддаг ба Бурхан руу эргэж чаддаггүй. Ийм хүнийг олж явах ямар ч арга зам Бурханд байхгүй. Хүний хувь заяа эцэстээ яаж дуусах нь? Түүнд үнэн ч шударга, цусан улаан зүрх сэтгэл байгаа эсгээс болон цэвэр ариун сүнс байгаа эсгээс хамаардаг. Хэрвээ чи маш шударга бус хорон зүрх сэтгэлтэй бохор сүнстэй хүн бол хувь заяаны чин бүртгэл хүнийг шийтгдэг газар байх нь гарцаагүй. Чи өөрийгөө маш үнэнч шударга гэж хэлдэг атла үнний дагуу үйлдэж үнэн үг хэлж хизээч чаддгүй бол Бурхан чамайг шагнахыг хүлээсээр л байх уу? Бурхан чамайг өөрийнхөө нүдний цөцгийн мэт үзнэ гэж найцаар л байна уу? Энэ нь утгагүй бодол биш гэж үү? Чи бүх зүйл дээр Бурханыг мэхэлдэг. Тэгвэл чам шиг бохор гар хөлтэй хүнийг яаж Бурханы гэрт байлгаж болох юм бэ? Амен. Амен. Бурхан талархая. Бурхан талархая. Миний орхиж зарлагдсан зүйл бол хуурмаг санаа зорилгын өнгөлөн далдлалт байсныг би бурхны шүүлт илчлэлийн үгнээс ухаарсан. Өөрийн дэврэн зориг алтар нэр байр суурийн төлөө хүслэх хангаж тэтэм тэнгэрийн ханчлалын шагнал ерөөл хүртхийн тулд хийснээс биш. Бурхны зүрх сэтгэлд хайхрамж тавиаж үүргээ зохих ёсоор биелүүлэх гэж хийгээгүй юм. Хоёр нүрт фарисайчуд, шашны пастор, ахлагчтаас би юугаараа ялгаатай байсан юм бэ? Тийм шүү. Сүмд тэд өргөлж Библийг
бусдад тайлбарлаж маш их шүтлэгтэй бурханд хайртай харагддаг боловч үнэн хэрэгтээ бурханы хизээж өргөмжилж гэрчилдэггүй. Бас Библиэс үннийг болон бурханы хүслийг ирж хайдаггүй. Тэгээд бурханы үгийг хэрэгжүүлж бурханы тушаалыг дагахад итгэгчдийг чиглүүлдэггүй. Тийм ээ. Оронд нь тэд өөрсдийгөө өргөмжилж гэрчлэн бусдаар өөрсдийгөө шүтэн мөргүүлж дуулууртаа дагуулдаг. Яг үнэн. Улмаар тэд бие махбодтой болсон бурханыг ажиллахаар илрэх үед өөрсдийн байр суурь амжиргааг хамгаалахын тулд бурханы илрэлт ажлыг улайран эсэргүүцэж яллан үнэн замын хүлэн зөвшөөрхийн бусдад хориглож үүгээрээ бурханы зан чанарт халддаг. Тэдний алхдаг зам нь гарцаагүй бурханыг эсэргүүцэх зам мөн. Тийм ээ. Эзэн Есүс фарисеучуудыг буруушаан ингэж хэлсэн. Хоёр нүүрт хуулийн багш нар фарисеучууд та нар золгүй. Учир нь та нар цаанаар гуцсан болсны хөшөөш гүнэндээ гаднаа сайхан харагддаг бол дотроо өгсөн яс болон бузар бүхнээр дүүрэн байдаг. Ийм хүмүүс шүтлэгтэй мэтвэж бурханд хайртай мэддүр эсэгдэгч зүрх сэтгэлдээ далд санаа зориг хуурам эхлэлт нутаг. Тэд өөрсдийн амьдчин хүслийг хангахаас өөр зүйл хийдгүй. Энэ нь бурханыг хуурч ашиглаж байгаа хэрэг бөгөөд итгэр зүйл бурханы зан чанарт халддаг. Итгэр зүйлийг бодоод зүрх сэтгэл минь айдас хүйдс тавцсан. Би асар том аюулд орсон мэт санагдсан. Бурхан бол ариун агаад зөвд. Тэрээр ёрын мууг үзэн ятдаг. Бас завхарсан хүн төрлөктөн өөрийн хуурч эсэргүүцхийг хүлцдэггүй. Өөрт нь чин сэтгэлээсээ итгэж үйлчлээсэ гэж бурхан хүсдэг. Гэтэл би бурханы халамж хамгаалалтыг болон бурханы үгийн хангалтыг эдэлсэн атлаа. Бурханы төлөө чин сэтгэлээсээ сарлагдаж бүтээгдсэн зүйлийн өрхийг гүйцэтгээгүй. Харин ч өөрийнхөө ашиг сонирхлын төлөө арга зайл гаргасан. Би хитрхий залчин байсан. Сүнсний минь гүнд бохир заван болсон байсан. Ийм байхдаа хүртэл би бусдаар хүнлүүлж зүрх сэтгэлд нь өөрийн орон зайтай болохыг хүссэн. Би үнэхээр хэч хүргүй байсан. Тийм байж. Тэгээд өөрийгөө үзэн ядаж жигссэн. Өөрийгөө хит хит алгадхыг маш их хүссэн. Яг тэр үед би бурханд тангарга тавьсан. Бурханы ажиглалтыг хүлээн зөвшөөрч бурханы шаардлагын дагуу үүргээ дуулууртай биелүүлнэ. Бас дахин алдар нэр байр суурь эрэлхийлж бурханы эсрэг тэрсэлж бурханы хуурвал бурханаас намайг сахилгажуулж харахыг гуйна гэж. Бурхан талархая. Тэр үеэс хойш би үннийг эрэл хийлэхэд анхаарч эхлэн үүргээ биелүүлж байхдаа өөрийгөө байнга эргцүүлэх болсон. Залхаа санаа зориг илрүүлвэл бурхан залбирч өөрийгөө орхин завхурлаа ухамсартайгаар нээж ил болгож задлан шинжилж эхэлсэн. Ажмар би алтар нэр байр суурийн хязгаарлалтанд автаха байлсан. Бурханы гэрээс надад ямар ч үүрэг хүлээлгэж би ямар ч байр суурьтай байсан ах эгч нар намайг яаж чарсан? Би үүргээ хэвийн байдлаар биелүүлж чадсан. Бурханд талархая. Зүрх сэтгэл минь улам бүр ариун үнэн ч болж би улам их чөлөөтэй тайван болсон. Бурханд талархая. Эдгээр нь бүгд бурхны өгөндөг шүлтгэсгэлтийг туулсны үр нөлөө байсан юм. Бурханд талархая. Бурханд талархая. Бас маш мэдтэй юм. Хамдарч сайхан байна. Үнэхээр сайхан. Тийм ээ. Бид ийм нөхөрлөөр дамжуулан үнэнч байж зүрх сэтгэлдэх зал мэхээсээ салах замтай болдог. Тийм ээ. Тийм ээ. Бурхны үгийн цэв хэдэн хэсгийг уншицгаая. Тэгвэл үнэнч хүмүүс байх зам маань улам тодорхой болно. Тийм ээ. Бурхан хэлэхдээ чи альва зүйлийг хийх бүрдээ сэтэл чинь зөв эсхийг шалгах ёстой. Хэрвээ чи бурхны шаардлагын дагуу үйлдэж чаддаг бол бурхантай харилцах харилцаа чинь хэвэн байдаг. Энэ бол хамгийн наацхийн шалгуур. Өөрийн сэтгэлийг шалгахад тэндээс буруу зүйлс гарч ирдэг ба хэрвээ чи тэдгэрийг орхиж бурхны үгийн дагуу үйлдэж чаддаг бол бурхны өмнө зөв нэгэн болох болно. Энэ нь бурхантай харилцах харилцаа чинь хэвэн байгааг мөн хийж байгаа бүхэн чинь өөрийнхөө төлөө бус
бурхны төлөө байгааг харуулна. Чи ямарваа нэгэн зүйлийг хийх юм уу хэлэх бүрдээ зүрх сэтгэлээ зөв байлгаж зөв шударга байж сэтгэл хөдлөлтөө автахгүй эсвэл өөрийн хүслийн дагуу үйлдэхгүй байх ёстой. Эдгээр нь бурханд итгэгчдийн бие авч явах зарчим юм. Амен. Амен. Хүний бурханд итгэх итгэлийн хамгийн үндсэн шаардлага нь үнэнч зүрх сэтгэлтэй байж өөрийгөө бүрэн зориулж үнэхээр дуулууртай байх явдал юм. Хүний хувьд хамгийн хэцүү зүйл нь жинхэнэ итгэлийн хариуд өөрийн бүх амьдралыг өгөх явдал бөгөөд үүгээр дамжуулан тэр бүхий л үннийг олж авч бурхны бүтээлийн үүргээ биелүүлж чадах явдал юм. Чи өөрийн зүрх сэтгэл, биеийг болон өөрийн бүхэл жинхэнэ хайрыг бурханд зориулж, тэдгэрийг түүний өмнө тавьж, түүнд бүрэн дуулууртай байж, түүний хүслийг туйлын анхаарч чадна. Махан биеийн төлөө биш, гэр бүлийнхээ төлөө биш, өөрийнхөө хувийн хүслийн төлөө биш, харин бурхны гэрийн ашиг сонирхлын төлөө. Бүх зүйл дээр чи бурхны үгийг зарчим болгон, суур болгон авч үзэж чадна. Тийм байдлаар санаа зориг болон үзэл бодол чинь зөв байх бөгөөд чи бурхны өмнө магтаалын хүртдэг хүн байх болно. Бурхны үг үүнийг маш тодорхой хэлж байна. Үнэнч хүн байхын гол түлхүүр нь үнэнч зүрх сэтгэл юм. Бурханд шүтэн мөргөхтэй зүрх сэтгэл үнэнч зангаа ашигла гэж эзэн Иесус бидэнд хэлсэн. Одоо ингээд харахад залхаа өгч чанараасаа ангижирснаар л бурхны шаардлагад нийцэж чадах нь. Тийм ээ. Өнгөрсөн жилүүдэд би бурхны үгийн дагуу үнэнч хүн байхыг хэрэгжүүлж ирсэн. Өдөр бүр бурхны ажиглалтыг хүлээн зөвшөөрөхөд анхаарч өөрийгөө эргэцүүлдэг. Залхаа санаа зорилгыг олж илрүүлэхдээ бурханд залбирч үннийг ирж хайн. Бурхны үгээр өөрийгөө задлан шинжилж таньж мэддэг. Үгээр дамжуулан байгаа байдлынхаа үг үндсийг ямар сатанлаггүй ухаанаар амьдэрдэг. Мөн сатанлаггүй ухаан нь хэрхэн үнний эсрэг явдаг. Яагаад эндээ ташаа утгагүй байдаг? Ямар аюул үр дагаврыг авчирдгийг тодорхой хардаг. Эдгээрийг ойлгох үедээ махан бие хайж үннийг хэрэгжүүлэх урам зоригтой болдог. Өөрөхтэй зөв санаа өвөртөлж нэр хүнд байр суурь алс хэд хүрх газрыг бодолцдгүй өөрийнхөө хүслийг хангадгүй. Харин бүтэлийн үрхэл биелүүлж бурхны зүрх сэтгэлийг боддог. Энэ замыг би хэдэн жил хэрэгжүүлснээр царим үрдэнд хүрсэн. Бурханд талархъя. Бурханд итгэх итгэлийн талаар халдаатай үзэл бодол өөрчлөгдөж олон буруу санаа холь зүггүй болсон. Би хамаагүй илүү аюулгүй тайван байж үннийг хэрэгжүүлэн бурхантай хамт байхын баяр хөөр аз жаргалыг эдэлдэг. Үнэнч хүмүүс л жинхэнэ хүмүүс. Энэ замаар л бид гэрэл гэгэнд нээлттэй шулуу шударга өгөөмрөөр амьдрна гэдгийг мэдэрдэг. Бурханд талархъя. Энэ үеийн торжлогын тань талаарх нөхөрлөл надад маш их тус боллоо. Одоо би залхаа санаагаа хэрхэн шийдвэрлэх талаар зарим ойлголттой хэрэгжүүлэх замтай боллоо. Бурханд талархъя. Бурхан бол бүтээгч. Харин бид бол бүтээгдсэн зүйлс. Бид бурханд итгэж үүргээ биелүүлэх нь зөв юм. Ерөөл хүртэн үү, гамшиг дайрн үү хамаагүй. Төгсгөл хөрөх газартай байх хэсэг нь ч хамаагүй. Бид бурхныг дагаж, бурханд үнэнч байх хэрэгтэй. Тийм ээ. Яг л үнэнч. Шулуун шударга байж, хувийн санаа холцгүйгээр бурханд итгэсэн Йов шиг. Бурхан ерөөлж хайрлсан гамшиг чилгээсэн Йов бурхны дуулууртай дагаж хизээч гомдлгүй бурхны нэрийг алдаршуулсан. Эцэстээ бурхны саашаал ерөөлийг хүртсэн. Бурхан түүнд үзэгдэж, салхиар дамжуулан түүнтэй ярьсан. Энэ нь яг л бурхантай нүүр тулан уулзах мэт байсан. Тийм ээ. Энэ нь бурхны зөвхт байдлыг надад харуулсан. Бурхан үнэнч хүмүүст баясаж тэднийг ерөөдөг. Бурханд итгэгчд үннийг эрэлхийлж, залхаа санаагаа шийдвэрлэж, амьд чанараасаа ангижран үнэнч хүмүүс болвол үнээс илүү утга учиртай зүйл үгүй. Бурхан талархъя. Энэ шалгалтаас би маш их зүйл олж авлаа. Одоогоос би Йов Петрийг дуурайж, амиа бурханд бүрэн даатгаж, ямар ч шалгалт ирлээ гэсэн үннийг ирж хайж, бурхны дээд ирэх зохицуулалтыг дуулууртай дагаж, үнэн ч шулуун шударга хүн байх болно. Ч
Тийм ихчээ. Нөхрөөс тань захаа ирж. Чуулганы ахагч нар хүргэж ирлээ. Энэ удаад бэрдснээс болж зарим нэг зовлон туулсан ч олон сургамж авлаа. Эмлэгт хэвдсэн нэг сар гарах хугацаа өөрийгөө эргцүүлэх цаг намгүй байдлыг өгсөн юм. Бурханд итгэсэн он жилүүдтэй би үннийг хэрхэн эрэлхийлэлгүй явсан олж харлаа. Оронд нь ажиллаж, мөнгө олоход анхаарч, зүрх сэтгэлд минь бурханыг багтаах орон цай байсангүй. Хөөй. Явах цаг боллоо. За. За. Үүргээ биелүүлэхэд чинь би их хөвчлэн чамайг дэмждэгч. Альваа зүйл хүнд хэцүү болмогц чамайг баривчлуулж, ирүүдэн шүгдэхвэ гэж. Ажилд минь нөлөөлж, гэр бүл маань орооцолдохвэ гэж айн үүргээ биелүүлэхийг чинь хориглох гэж оролдсон. Би бурханд итгэгчийг аашлаагүй. Харин үл итгэгчийг аашилж байж. Энэ усал намайг бут нэргэн сэрэлсэн гэж болно. Бурханд итгэлгүй амьдарвал бурханы хамгаалтгүй болж амаа хизээч алдаж болохыг би харсан. Үннийг эрэлхийлж олж авна гэдэг амьдрал дахь хамгийн утга учиртай зүйл юм. Одооноос би ч бас үннийг эрэлхийлж бурхны бүрэн авралыг олж авахыг хүсэж байна. Чино, чи алсад байхдаа өөрийгөө үүрэгтэй зориулаарай. Гэрт бүх зүйл сайн байгаа. Санаа битгий зовоорой.